Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Жишээ Хүрлэн хатан нарын 31 гишүүн 2015 оны 7-р сарын 2-ны өдөр Улсын хурл дүрмэн мэдүүлсэн Юмжаагийн Цэрдэн Баллын мэндэлсний 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг 2015 оны 11-р сарын 26-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төрийн байгуулалтын байнгын хорооноос уг тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн болон байнгын хорооны хуралдааны хэлэлцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг 2015 оны 12-р сарын 2-ны өдрийн 10-р тогтоолоор байгуулагдсныг шинчилэн Улсын хурлын гишүүн Жэ Мөнх Батар ахлуулан гишүүдэд нь Улсын хурлын гишүүндээ Лүндэ Жанцан, Б. Жавхлан, Б. Наранхүү энэ Цэрэнбат нарын бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан. Төрийн байгуулалтын байнгын хорооны 2016 оны 8-р сарын 25-ны өдрийн хуралдаанаараа төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үед ажлын хэсгээс гаргасан тогтоолын төслийг бүхэлд нь өөрчлөлт найруулах саналыг хэлэлцэн шийдвэрлэж хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр дэмжсэн болно. Юмжаагийн Цэдэн Баллын мэндэлсний 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаар тус байнгын орноос гаргасан санал дүгнэлт болон зарчмын зөрүүтэй сандын томьёолыг та бүхэнд тараасан. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Юмжаагийн Цэдэн Баллын мэндэлсний 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төрийн байгуулалтын байнгын орноос гарсан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.